бүгдээрээ за энэ маш товчхон төгтөй ач холбогдолтой асуулт гэж бодож байна. Бид нар ер нь ингээ хараад ахад юу хууль дагалтдах хууль гэж төсөвтөг ханд зэрэг авч хилцээд байна. Уулын логик дистараллаараа ботход эхлээд хуулиа оруулж ирчээд тэгээд дараа нь төсвөө баталдаг явдаг нь одоо зөв юм шиг санагдаад байгаа. Энэ тал дээр асуулт асууя. За хариулт өгье. Сангийн сайд болтын жоглоо. Тэ яг бос амгийн асуулт нь хариулъя. Босод органик хөлүүдийн хувьд бол ерөнхийдөө тийм зарчим бариад явдаг л да. За харин төсөв бол яг тухайн одоо жилийнхаа төсөв, тухайн жилдээ үйлчлэн. За мөн дагсан хөлүүд бол тухайн жилдээ ч үйлчлэн, за мөн цаашдаа одоо дараа дараагийн төсвийн хөлүүд дээр ч одоо үйлчлэх ийм зохицуулттай хуулиуд бас орж ирдэг. За мөн тухайн жилдээ төсөвтэйгээ уялдаад нэг жил үйлчлэгч ийм хуулиуд орж ирдэг. Гэхдээ аль болох одоо саний сайн одоо ярьж байгаа тэр лог дарааллын хувьд тэгж явахыг хичээнэ л дээ. Тийм учраас тухайн жилийн төсвийн бодлоготой уялдж байгаа ийм хуулийн зохицуултуудыг бол одоо цуг өргөн бариад үйлчлэг хугацааг нь цуг эхлүүлээд хойно урдөө орохгүй эхлүүлээд явах ийм зарчмаар энэ удаа орж ирсэн байгаа. За баярлалаа. За Цэдэнбэлийн давуу сүрэн гишүүн нэмж хариулт өгнө. Тэ гангмаа гишүүний хэлж байгаа зөв л дөө. Бид нар яг одоо тэр дарааллаар явж байгаа. Эхлээд дагсан хуулиудаа баталчиж бид нар төсөө батална. Тэгэхгүй бол нөгөө татраас гэдэг юм уу ямар нэг юм дагсан хуулиа баталж чадахгүй бол нөгөө дараа нөгөө төсөвч хэрэгжихгүй болчих واخгүй. Тийм учраас бодвол бид нар эхлээд ингээд дагсан хуулиудаа батлаад төсөв өрөөнийхөө мэдгдлийг батлаад тэрний дараа бид нэр төсөө батална. Тэгэхгүй бол нөгөө төсөө эхлээ баталчихвал дагсан хууль чинь батлагдахгүй болчвол тэр орлого дээр ч асуудал үүсэх юм тэр гарч болно. Болцчихгүй тийм учраас бол яг тэр логик дистраллаар явж байгаа. За сангийн сайд болтын чухал нэмж хариулт өгье. Тэг, өргөн барьсанс хойш яг батлах дараалл бол сайн давс өрн гүшүүний ярьж байгаа яг мэдээлэл шүү. Харин нэг ийм ерөнхий залтууд байдгаа юм аа гүшнэ. Одоо татварын ерөнхий хууль дээр жишээ нэг гэж байгаа 4.2 татварыг хөнгөлөх чөлөөлөх татварын хувь хэмжээ болон татварын суурийг бууруулахтай холбогдсон хуулийн төслийг тухайн жилийн төсвийн тухай хуулийн төсөлтөө хамт боловсруулад ингээ өргөн барих ийм хуулийн залттай байдаг. Өргөн барьснаас хойш батлах дарааллыг нь сайн тавсрын дараа хэлчлээ. За гамбаг шүүн тодруулж асууя. За баярлалаа сайхан тодруулга өгч аваад өнөөдөр хилцэж байгаа энэ дагалдж орж ирсэн хуйлуудад бол сайн чавхлын сайдын айл айл нь ороогүй гэж ойлголоо зөв. За болтын чавхлын сайд хариулъя. Тэг бид 5 хууль 3 тогтоол өргөн барьсан байгаа. За өчтөр төсвийн банкны орон дээр хэлцэх хэсэг асуудал санал хураагаад одоо 3 хууль нь дэмжигдээгүй. Тэг энэ удаа дуусын хурл дээр орж ирээд хэдүүлээ энийг хэлцэх хэсгээ дэмжиж засаж найруулах юм а одоо ажлын хэсэг дээрээ дараа дараагийнхаа хилцүүлгүүд дээрээ одоо сайжруулад явъя. За жудгийн баярмаа гэж асуулт.